ар тууцоо үзүүлж байна. Дөөрөнгийн намар тууж 11-р хэсэг. Гурван өдөр зүтгүүлээд санснаас сайн хадлан бэлдэж ав. Өмбө хөгшин залуу хайнгийг зүй журамд нь оруулж өвлжөө шугам хооронд өдөрт хоёр явж ирнэ. Өвлжөөний хашаанд өвсөө оруулаад эргэж хөтөлж ирэхэд өдрийн тал өнгөрсөн байдаг ч эргээд бас зүтгүүлчихнэ. Хадлангүй малчин өвлж өвлдөө зүдэрнэ. Ханигүй хүн өтлөгтөө зүдэрнэ гэдгийг дэчин бал толгоон оройдоо хүртэл ойлгоод хөлсөө зүүүлж булууга халтал хадуурдлаа. Хадлан хүүхэн хоёр одоохондоо хажууд байгаа энэ цагт эгээтэл мууга үзэхгүй болов уу? Завлгүй явсаар өөхөх юмсан гэж бодож байлаа. Өвс жаах уу? Хадуурын айсаар ханараад гарт ороод ирнэ. Хүүхэн харин хайрын айсаар өөрт үлтэхнү гэдэг таашгүй байлаа. Отхон хүүхний явсны дараа учирлан гуйж дэрэгдээ авч үлдэе гэсэн давхар санааг нь гинэн умба яахан тааж мэдэхөө. Энд ч урвж, тэнд ч хөрвдөг зөөлөн цагаан сэтгэлийг нь дэчин бал хоёр үгний завсарт нь олж мэдсэн тул азнан энэ удаа хүүхэндээ биш хадландаа хамаг тамираан тасартал шамдлаа. Отхон хүүхэн овоо дөрүн ажил амжуулсан аавынхаа толгой хүзэг угааж умбаад алчуур савн авч өгч цай хоол бэлдснээ гаргаж дайллаа. Дэчин бал бид хоёр хадлангийн сэлгээ хийсэн шүү. Нодон үндсэн талбай байна лээ. Ингээд жил жил сэлгэж хаддаг бол сайхан ургадгийм л да. Ёстой санаж байснаасаа сайхан хадлан бэлдэж авлаа. Бухлыг хантал хийлээ. Өглөө оройгүй хадлаа гэлээ. Умба өөрийг нь магтах болов уу гэж дэчин балын ам руу ширтэн хэсэг хүлээлээ. Дэчин бал муу ээж чинь байхад бас ингээд намрын намарт хадланд явдаг байв. Ээж чинь байхад хадлан ургац нүүдэл суудал төвгүй шүү. Энэ намраас эхлэн аавынх нь амьдрал туйлын хэцүү байхаар боллоо. Нэгэнт ээж чинь эргэж ирэхгүйгээс хойш яах ч вүлээ гэлээ. Отхон хүүхэн аягнаас халбагыг нь авч аавдаа бариулаад сонгон ханхалсан өтгөн шүлтэй хоолоос дахин нэмж өгөөд. Аав минь тэсгэлтэй байж үз. Эрүүл саруул байхад арга олдно. Энэ үйл өвлжөөд бархааргүй бол хойтонгоос суурингэн суу. Том хүргнийхээ хашаанд тухлан суугаад жаргаж болон шүү дээ. Эсвэл намайг дагаад хотод оч. Заавал мал мал гэсэн дагуур тушаал байхгүй биз дээ гэлээ. Тийм л дээ. Насаараа мал дагаж ирсэн бидний хувьд суурилуу очих нь амьдрал дуусаж байгаатай л адил. Өдөр өнгөрч өөхгүй хашаа байшингийн оройгоор тэнгэрэнч гээгүүлч харагддгүй юм билээ гэхэд хүүхэн хөхрөөд дасна гэж юм байна шүү дээ аав минь. Бид нар ч одоо ингээд бодоход хөдөө байж чадахгүй. Хотод дассан. Сууга газраа дасаад ирэхээр хуучны юм бүхэн төсөөрчихдөг. Үүнтэй л адил гэлээ. Хэд хоногийн дараа отхон хүүхэн бэвтэр унаа цуугаад хот руу явлаа. Дэчин бол буйны ажилд ганц ч тусал нулимс асгаруулаагүй мөртлөө баг хүүхнээ явахад нь уйлж үзлээ. Умба дэчин бол ахыгаа аргадан эр хүн нулимсаа бусдад үзүүлдэггүй юм гинлээ. Ах минь битгий үйл. Дүүн таныхаа дэргэдээс холдохгүй гэж том амлаа дөрхлөө. Өрөвдөж хайрлан сэтгэл гэж ийм хайлган зөөлөн байхаж. Дэчин бал. Чи 23-тай байхтай охин бие надад анх өгч билээ гэхэд умба яриаг нь таслан. Тэр цагаас 5-6 жил намайг нөхөн юм шиг эзэрхийлсэндэ гэлээ. Дэчин бал. Чамайг 30 хүрээд байтал домбоо зөйлөг бас их цаваасан. Бас л 5 жил. Домбоо намайг 5 жил эргэсэн. Гэхдээ домбоотой учрахын өмнө дүгэр самтай таарсан л да. Би түүнийг их олон эрүүлээгүй буцааж орхисон. Нэрээ аха. Дүгэр сан аймаг дээр байна лээ гэлээ. Дэчин бал жигтэй яриаг сонсохоор чих тавин. Аймгийн заан болсон байх шүү. Сайн бөхтөө. Тэгэд чи холоос харуу гэлээ. Умба энийгээ
Холоос байтугай герт нь очиж хонсон гэд инев. Дэчин бол ингэж хэлнэ гэж санаагүй тул борооны үүшиг хүрлийж харлаад үрчгэр духнасаа нүгэлтэд ирлээ. Умба гарыг нь атгаж аваад намайг яагаачгүй. Зарим эрэгтэй хүн чинь эмэгтэй хүнд хүндлэлтэй ханддгийм байна. Зарим нь шүлэнгтэд дайрчдаг. Ялангуяа над шиг нөхөргүй ганц бие эмэгтэйчүүдийг элэг барих шинжтэйдэг. Дээрэс нь чи үзэгсэлнтэй гойлог гэхэд Умба баярлан. Та юм бол намайг магтах юм? Дүгүрсэн намайг хангай суманд машинаараа хөргөж өгөөд эгчтэй уулзуулж их тус хүргэсэн. Аймаг руу нүүх том тэрэг чиргүүлтэй унаа олж өгсөн. Шин хашаа худалдан авахд тусалсан. Гэр барьж хонь борлуулахад хачин их зүтгэсэн. Одоо хашааныхаа цөө мөнгийг өгчгүүл би өмчлөлтэй болно шүү. Дүгүрсэн гэрэлсэн байгаа үедээ ээж нь байна уу? Байна лээ. Ачтай буянтай буура байдгийн байна. Ер нь домботой таархаас өмнө дүгүр сантай л ханилдаг байж дээ. Та яагаад зөвлөөгүй юм бэ? Би дөнгөжл 30 хүрч явсан шүү дээ. Дүгүрсэн маш сайхан амьдардаг юм билээ. Орон гэр нь орд харш. Олондоо хүндлэгдсэн нүүр дүүрэн хэмартай ир хүн байна. Хоёр сайхан хүүтэй, эхнэр нь залуухан. Би одоо маш их харамсаж байгаа гэв. Дэчин бал. Өнгөрсөнд харамсаад яах вүлээ дээ. Одоо чи эрүү сарвал инхри ялдам хэвээрээ л байна. Ингээд та домбод намайг богтолчхоор дүгэр санлуу төлөгчгүй дээ. Таныг дуугархгүй болохоор би үнэн ч хайрынхаа төлөө тэр хүнийг хөөсөн. Домбо эхнэртэй хүн, дүгэр сан эхнэргүй хүн. Амьдралын ийм ухааныг би олж чадахгүй тэнэг байжээ. Та яагаад зөвлөөгүй юм бэ? Чамайг алдахыг хүсээгүй юм. Тэгээд яах гэж домбод дамжуулсан бэлээ? Үүнд л би гайхаад байна. Өөрөө алдахыг хүсээгүй юм бол домбод өгдгөн юуных? Дэчин балаха. Та ямар гэж нууц бодолтой хүн бэ? Би 55 хүрээд л чалах чандас буудсан шүү дээ. Тийм байж болно. Тэгээд дүгүр сантай суу гэж зөвлөж болоогүй юм уу? Эсвэл дүгүр санг даагаад явчихна. Домботой бол байгаад л байна гэж бодоо юу? Гэхэд дэчин бал дуугарсангүй. Умба ярд суухта хэд хэдэн удаа дууга чангаруулан ойлгнэн айдав. Гөнгөрвааны өмнөх зуул дайлдчихт нь чимээгүйхэн мэхшлээ. Дэндхүү их чинь биш. Өөрөө үхсэн юм шиг чэжэн дотроо давчтан хэсэг ойллаа. Залуу сайхан цагийнх нь дээлтэй зураг талигаа чиг ямархан хүн байваа гэдгийг тодтохох мэт гэрэлтэн харагдана. Шэлэн хоргонд хийсэн болохоор гэрэл сүудэрт үйлзээд хөдлөх бүри инээч хөхрөн нүүр нь хувсаад байх шиг харагдана. Умба өөдрөө нүрээ хандуулан суугаад нулимсан арчив. Буурал толгоогоо тонгоолгон нүрээ хувсийлгэн суугаа 60 гаруй насны эриг өрөвдөд. За да, миний алдаа бол миний л алдаа. Хинээс буруугаа ирэх үлээ. Эр хүн эмэгтэй хүнийг алдахт нь тосоод авдаг, ашиглаад хайдаг, эз ад байдаг ажээ. Ийм учраас бүсгүй хүн өөрөө өөртөө эзэн байж, ямагт тэнгэрлэг эрхэмцэг явах хэрэгтэй босуу. Эр хүн бүрийг ийм л байдаг байхаа гэж бодтол бас тийм ажээ. Ясны эр хүн, цусны эр хүн, нулимсны эр хүн, тэр байтухай баасны эр хүн ч байдаг. Ийм байтал эмэгтэй хүн өөрийгөө цолбуургүй авч явбал эцэстээ алдаа зовлонгийн төгсгөл дээр ганхар цуух бололтой. Хайрын чиг 36 нас. Үрчгүй, нөхөрчгүй. Ханийн хайр халамж буян хишигчгүй. Бодход муухай нүгэлтэй. Далд ичхүүртэй амьдарч иржээ би. Хүн бүр өөрийн зураг төвөргөөр амьдрна. Надтаж зурсан зураг бий байх. Энэ хүндэж тулсан туулсан зураг бий болоод ингэж яваа байх. Ер нь анх санснаара буцъя. Ер нь гэр орондоо очиж төв газарт хөдлөмөр эрхлэн хүч сорж амьдрий гэж дотроо шуудран бодов. Дэчин бал Умбагийн хөлдөн сууж үй үй аргадан хажуудаа үлдээхийг хичээж байлаа. Умба, ах минь, талигаачийн буян хураа хоног дуусахаар би ирнэ. Энэ болтол та бид хоёрт ярих зүйлгүй. Маргааш дүүн буцлаа.
Хиндэж хэлэлгүй гэрээ цоочлоод ирсэн. Дүгүр сан гайхаж байгаах. Би энэ намар хідэн суваа өхрөө зарна. 20-д им хон, 10-д им ямаа үлдээгээд бусдыг нь борлуулна. 10 сард хашааныхаа үлдсэн мөнгийг тушаана. Надад ажил их байна гэлээ. Дичинбал. Чи миний дэрэгдээс хизээ салахгүй гэж том ам гарч байж үлээ. Тэр хавар хоёулаа анх манад хонож галан хүзүүтэй варнаас архиваач хүртэж байлаа шүү. Нас ахаад ирэхээр манчин хүний нүдэнд өнгөгүй өөрийн гих зүсгүй болж ирдэг юм байна да. Би одоо ингэж байхаар өгтөг минь гэж горгүй үг шидлэн айлгаж тунирхлаа. Умба барьцаалтан хэд хэдэн удаа намссан боловч өндрөө алдахгүй байсаар замын машин цуугаад аймаг оржээ. Отхон хүүхнээ явахад уйлж унжаад байсан дэчин балах Умбагийн гарнаас зүгдэн сүйд болох байхтай гэтэл харин ч зам хөргөж өгөөд буцсан нь гайхалтай. Умба нуруугаа ардаа үрээд гудаггүй алхаад явсан бүхтгэр үгнийг өрөвдөн. Ах минь уйлж байгаа байлгүй дээ. Хэцүү л байгаа байх та. Хөөрхий минь. Ингээд л ганцаараа үлддэг хорвоо юу да. Гэгчлэн бодов. Ашгүй нэг машин даруй иржээ. Умба аймагт ирээд гэрлүүгээ яаран алхлаа. Төвийн өргөн гудамжаар нефт гэтлэн Энгэрийн айлууд руу хар ирч ирээнгүйлээ. Олон хоног өрхөө бүтээгээд явчихсандаа санаа зовж байлаа. Аймаг суурингийн хулгайчууд гэрийг нь арай ачаад явчихаагүй байгаадаа гихчлэн шижээргүй юмч бодлоо. Шохойтсан халтар чулууг өшгөлөөд тээр хол хайжээ. Жижиг хаалга нээлттэй байна. Өрхний завсраар харлаж онгоогоод модоор хатгсан юм шиг. Баруун хатвчанд зангидсан өрхний оосор зүүн хатвчанд хүлээтэй байна. Тортой юма газар тавиад түлхүүрээ хайж оллоо. Гэрт орвол байх байдгаараа. Шэрдэг дэвсгэрэн дэвсэж, авдар саваан байршуулж, хараахан амжаагүй анх нүүж ирсэн чэгээрээ хөглөрөн байна. Говингаа аваад худаг руу гүйлээ. Хоёр удаа ус зөөгөөд үсээ орой дээрээ оволоод ханцуугаа шуун ажилдаа шуудрав. Шүн дүлболтол угааж цэвэрлэн, гялалцтал арчиж зүлгэн авдар саваан байршуулж, тойл гуугаан өрж, ор дэрэн засав. Айл болж ам ороод ирлээ. Лааны гэрэл дэлтчихэд үүдээр нэг том хүн орж ирлээ. Сайн харвал дүгүр сан. Умба инээд алдан тосоод хоймроод урьлаа. Умба, чамайг ирнэ гэж мэдсэнгүй. Гэнэт орж ирэхээр чинь айчглаа гэж айлгүйтмэр айдав. Дүгүр сан, хэл чимээгүй алга болчхоор чинь гайхлаа шүү. Сүүлдээ буйны ажилтай болсныг гадарлаж мэдлээ. Тийм ээ, дэчин балах гав ганцаараа үлдлээ. Хадланг нь бэлдэж өглөө. Би бараг 7 хонсон шүү. Ээж өглөө бүр өрхийг чинь хойш нь татаж, оройд нь би ирж бүтээдэг байсан. Гэр эзгүйч өрхөн бүтээлгээтэй удаан байх муу гэж ээж хэлсэн юм л да. Аан, өдрийн гээгээ заавал оруулдаг нь учиртай байх. Би өрх татсан байсныг мэдсэн. За маргааш гэрлийн утсаав. Би цахилгаан чин дуудаад тог тавьж өгье. Манайд нэг хуучин зурагт би. Авчирч тавьж өгнө гэлээ. Умба, ээ гэлээ. Би зурагт үзэж байх нь уу? Яасан гоё юм бэ гэлээ. Дүгэрсэн жаахан ярьцсанаа явхаар босов. Умба хоноод яваач гэж хэлэг шахаад. Би тэр үед чамааг их гомдоосонд уучлаарай гэж сулхан дуугаар хэллээ. Дүгэрсэн хөхрөөд өнгөрсөн асуудлыг сөхөж хэрэггүй. Би чамд одоо ч хайртай. Хайртай гэд чи бид хоёр унтаж хэвтэнэ гэсэн үг биш. Би их нэртэй хүн. Чи ч удахгүй хань ижилтэй бол. Сайхан амьдралд хоёулаа тэмцэж, би биенийхээ жаргалтай амьдралыг хөндлөнгөөс харж авмаар байна да. Өөр яах вэ лээ гэв. Умба дүгүр сангийн энэ үгийг шүнжин бодож, сэтгэл нь өмрөн лавтая 5 удаа дэрэн ортол уйллаа. Би чамд одоо ч хайртай. Гэхдээ гэр бүлтэй хүн шүү дээ гэж хэлсэн нь хамгийн ойр сонсогдох мөртлөө хизээч атгахч болохгүй солонго шиг үг байлаа. Умба одоо дүгүр санд тасаж, сэтгэл нь татагдаж эхэлжээ.
Өнгөрсөн бороонд дээл нөмрөн гүйх гэдэг үг санаанд нь бов. Умба өдөр өдрөөр дэвжээд тог захилгаан зурагт радиото болов. Зурагт мэдээ үзээд сэтгэл санаа нь тайтгарч, мэдлэг ухамсар нь дээшилж, тэр бүхэл орчлон хорвоог таньж эхлэв. Хүмүүстэй харьцаж олон янзын ааш маягийг үзэн их зүйлийг эргцүүлэхэд хүрлээ. Эмэгтэй хүн бүр дэндхүү ихчиг биш. Эрэгтэй хүн бүр дэчин бол ах шиг биш болохыг ойлгоод ухааны сүв нээгдэж эхэллээ. Домбо бол гуниггүй эр хүн биш, харин ч гунигтай эр хүн эр байжээ гэж бодох болов. Олж авсан мэдлэг туршлага тунгааж бодох ухааны хэрээр харин ч дүгэр санг чухам ямар санаатай хүн бэ гэж хардаж сэрдэж балайрав. Дүгэр сан өөрөө тогтсон амьдралтай тул Умбааг бүхэл талаар нь дэмжиэд хэрэндээ л дутуу юмгүй болгож өгөө. Аймгийн залуучууд зааныхаа үгэнд сайн орно. Засврын газраас хуучин хөргөгч, цагилгаан зөөх авч өгч байршуулж өглөө. Хуучин ч энэ бүхэн Умбаада шин тоног төхөөрөмж байлаа. Умбаагийн баярлаж байгаа гэж. Ойлгох шахан баярлаж өнөөхөө өглөө бүр зүлгэж арчна. Нэг өдөр хөөхөн гүлэг авчирч хашаанд нь ууж өгөө. Ор сөрөггүй алга болсонд нь гомдож явдаг болохоор нь нохоодо домбогийн нэрийг өгчглөө. Монгол банхаар өсөж омголон төгшин нохоо болох шинжтэй. Орхиод тэнэж яваад ирэхэд муу хүнээс дээр хань байлаа. Эцэст нь бүртгэл Умбаа нөхрөөс босод бүх юмаа бүрэн болгов. Дүгэр сан Умбаад нөхөр олж өгөлтэй нь биш. Тэгсгээд ирэх нь цөөрлөө. Ээж нь харин байн байн ирж эрт идүүгэн юм ярьж хөөрт суугаад буцна. Жаргалтай самган сэтгэлтэй болохорон ямар ч хүний хүндлэх зам дээр дангар. Сайхан өтөлж явна. Нэг өдөр самган ажил ярьсаар орж ирэв. Умба, миний хүү ажилд орох уу? Буурайн хорон дарга хүүхэнтэй найз. Өнөөх маань хот дохиулахад үйлчлэгчийн ажилд 30 гаруй насны залуухан эмэгтэй хүн ажилд авна гэж зар мэдээ дуулгав. Би дуулаад наашаа гүйлээгээд алга дарам цаас гаргаж үзүүлв. Өнөөх дээр утасны дугаар бичжээ. Умба, хот дахчуулна гэдэг чинь сайхан ажил шүү дээ гэж мэдэмхирээд би дуртайя орно. Одоо надад мөнгө хэрэгтэй гэв. Буурай. Ашгүй чи мэддгийн бол очиж уулз. Замын шороо цэвэрлдэг ажил байсан ч хамаатай юу? Ажил хөлс бол хүнийг амьдралд хөтлөнө гэлээ. Умба зог тусан. Нэрэн хот тохиулна гэхээр хот цэвэрлэн гэсэн үг байх та. Гэхдээ очно гэлээ. Хизээнээс эхэлдэг билээ энэ амьдрал. Бөө мэд. Хизээ хаан хүрээд дуустдаг билээ энэ амьдрал. Бөө мэд. Юутайч хүн бүрийн өмнө амьдрал бий. Зовлон зүдгүүрч бий. Түүнийг сөрж босгол хэрэгтэй болно. Янз бүрийн хүсэл бий. Сайхан муухай гэж зааглахгүйгээр сэтгэл өөдргөөр тэмүүлбэл амьдрал гэдэг чинь бас чиг адрамаатай бодлого биш ээ. Арга ивийг нь олж чадвал амьдрал дөрвөн аргын тоо шиг сайхан. Хэцүүхэн төр орхиод хэлж байгаа юм аа.